Зүгээр энэ цуугнуудад биш, надад асуудал байгаа юм байна. Өглөө би нэг ширхэг талх идсэн за юу. Би одоо өлсөж байна. Яа. Аль өглөөний юм. Одоо 5 болчих. Эцэст нь нэг юм орж ирж чадлаа. Яа. Okay, ja, okay. Зөвхөн 10 минут явахын төлөө дээ. Аймар чиглэл ярьж байгаа. За. Ямар ч байсан юмаа авчвал тэгээд болох хаа. Өлсөх мөлсөх яах вэ болно доо. Маш их ядарч байна. За тэгээ эцэст нь юм идэх нэ. Бурхан минь. Тийм ээ. Яа, бүр хэдэн цаг ч хүлээч вэ? Ямар ч тач тэгээд одоо сууж байна. Тэгээ яг суух гэж байсан чинь хянагч явж байдаг байхгүй. Тэгсэн чинь би зүгээр гэнэт яана хянагч гэж байгаа шиг. Тасалбартай байж яаж тэр. За. Тэгээд ер нь бол энд ингээд ер нь байхгүй брэнд алга. Ер нь байхгүй тийм дэлгүүр алга. Тэгээд бүгдөөрөө ингээд өөр өөрсдийн гэсэн нэг тийм ингээд нэг том газар биш, зүгээр шууд ингээд өөр өөр өөрсдийн яг ингээд дэлгүүрүүд нь байна гэх юм уу. Уул ингээд <coughs> нэг молл дотор ингээд байж идэв штэ. Тийм биш. Ер нь нэлээн том тийм газар байна. Би та нарт ЭТМ хайгаад явж байгаа гэдгийг хэллээ. <laughs> Хайгаад л энэ олох байхаа. Хэрвээ ингээд нөгөө нэг том газар байвал тэрний чи яг ингээд төв хаалга ч юм уу те нэг давхарт нь байдаг даа. Энэ болохоор ямар ч тийм юм байхгүй болохоор жоохон хэцүү байна. Тэгээд би ингээ үнэхээр бичлэг хиймээр байвч нөгөө нэг ингээ олон хүн бужигнаад байгаа болохоор би ингээд тэр хүн болгоныг ингээд юу яаж чадахгүй, ингээд царайг нь оруулахгүй байж чадахгүй. Тэгэнгүүт царайг нь бас оруулаад хүнийг бичлэг хийж бас болохгүй, тэгэхээр жаахан төвөгтэй. Ямар ч өнөө өглөө нөгөө нэг гэрээс гарахдаа <laughs> намайг юу яагаад манай найз алин нөгөө ганган мангаар ут чи өчигдөр бол бас нэлээд удаан явсан шүү, нэлээд будлаантай болсон. Ер нь бол тэр нэг цаг л явах байсан мас. Тэгээ би бараг 10 цаг явсан байхгүй энийг газар руу. Бас нөгөө нэг цог мог ноцроод. Тэгээ өнөөдөр гангаар утаж гарч ирсэн учраас маш бүтэмжтэй байна. <laughs> Яасан гэсэн чинь би бас ЭТМ-ээс мөнгө төгрөг аваад амжичлаа болж байна. Асуудалгүй. Угаасаа нөгөө нэг лимит нь л 500 евро юм байна л даа. Эртээд нэг тэгж бодсон. Утасны дата дууссан. Тэгээд маш гунигтай байна. Өчигдөр уржигдар орой юу? За ямар ч тэг өчигдрийг бол ингээд нэг тийм маш эрүүлээр өнгөрөөсөн байгаа. Утасны дата дууссан чинь утасны цэнэг дуусахгүй. Тэгээд аймар гоё эрүүлээр ингээд уурж муураад. Тэгээд ямар тач өнөөдөр гэнэт бодлоо. Монголд очиод үсээ халимаг болгох юм уу гээд. Зүгээр би ингээд халимаг болгуулъя гэж боддог за юу. Гэтэ бүр хаа байсан 30 30 насандаа за юу. Гэтэ зүгээр л өөрийгөө өөрчилмөр санагдаад. Яг хоо буцчихаар арай дээр болох байхаа. Ингээд нэг тийм өөртөө итгэх итгэл тэгэнгүүтээ нэг тийм яг тийм өөрлөгөө чиглээд байгаа тэр юунуудаа. Ядаж л миний арьс зүгээр болох байх. Тэгэл миний арьс муухай байна гээл тэгэл бичлэг хийхгүй байгаа л юм гэж юу ах уу гээл хэвээ бүр үнэхээр зүгээр <laughs> гүрийгээл үргэлжлүүлээд л байсан. Одоо очихоор гоё болно гэж найдаж байна уу? Бас Монголд очиод би турчих байхаа. Зя маргааш эндээс явна. Тэгээд өөр газар очино. Тэгээд тэндээ 2 хоног лөө тийм байх. 2 хоног жоод тэгээд Монгол буцна даа. Тийм л байна даа. Ойё. Тэгээ ээжээ та дараа нь миний бичлэгийг үзвэл намайг уучлаарай. Хорчоо маань энд байна. Тэгээд сая нэг минутын өмнө автобус маань явчлаа. За, амжилттай. Ороод ирсэн байна. Зэ тэгээд Хэвээ найзынхаа харуулахгүй байсаар байж байгаа л явлаа даа. Ер нь энэ талаар те юу яан заяа. Нэг бичлэг би ер нь нэм цуврал эхлүүлж байгаа. Тэгээд тэн дээрээ сайхан дэлгэрэнгүй буу халаад ярих болно. Тийм болохоор тэр бичлэг хэзээ орох нь яах нь болох байх аа. Багтраач. Яа, яа, бурхан минь. Яа, чи бүр аймар хүнд. Өстө мөрс салж унлаа. Яа. Ямар ч байсан сууц. Окей. Энэ малгайг би бол үеэл дүүдээ авсан байхгүй юу? Тэгээд үнэхээр ачаанд ингээд малгай хийх байгаа байхгүй. Хийвэл нөгөө нэг юун сарав чинь ингээд нуулгарчих гээд байсан болохоор өөрөө өмссөн. Ямар ч байсан нэг 2 хоног өмсөөл очихоос. Йоо ёо бурхан минь. Аймар байна. За, надад бол ингээд бичлэг хийх зав зайвал байна. Одоо яг энэ дээр ингээд нэгтэй суугаад юм ярьж бол болж байна. Гэхдээ би яг юуны тухай ярихаа бас мэдэхгүй байна. Тийм учраас энэ хэсгийг ингээд хайдаа баяртай. За, тэгээд намайг бүр үзэж байгаа юм уу? Амралтаар явж байгаа юм уу? Яах гэж үзэж байгаа юм? Яах гээд Монгол хүрээд ирэв? Гээд тиймэрхүү сэтгэл хөтөөтэйгээр гэж хүсэж байна. Тэгээд зүгээр л би гэрээ санаад явж байна. Өөр ямар ч шалтгаан байхгүй. Тэгээ байгаа. Ер нь бол би тэр болгондоо та нарт ер нь хуваалцаад тэгээд хэлгээд ярилцаад явна. Тийм болохоор яг тийм одоо битгий тэрийг ингээд нэг сөхөөл яг яач вэ гээл бичээд эсвэл над руу орж ирээд байгаарай гэж хүсье. Яагаад гэвэл одоо би түүхэн амармаар байна. Тэ байгаа. Тэгэхээр энэ түргэн хоолнууд нь жаахан таалагддаггүй заяа. Ер нь бол би зүгээр л ингээл тэ ороод шүл уучмаар л байгаа байхгүй. Яа, би бүр аймар л харагдаж байна даа. Яана, бүр аймар харагдаж байна. Бараг би шулмын зам хөдлөх гээд байгаа юм шиг. За, яг хаа уул нэг ингэ дээрээс харуулаар идэв зөө. За, өнөөдөр би нүрээ будах чам аймар удсан заяа, хэдэн цаг ч болсон юм мэдэхгүй. Яагаад гэвэл эхлээд би линзээ хийх гээд. Тэгээ линзээ хийх гэж маш их хичээгээд болдгоо. Тэгээд би ариг гэж хийсэн байгаа. Тэн дээр бүр үнэхээр их удсан. Тэгээ линзээ хийснийхээ дараа ингээд миний хөмсөний анд байгаа байхгүй. Тэгээ би хөмсгөө нэг тийм ингээд өнгө төрхөнд оруулах гэж нэлээ үзсэн. Тэгээ би үсээ янзлах гэсэн чинь миний үс угаасаа аврагдахааргүй байсан.. Тийм л энэ да. За ямар тач. За, би та нарт энийг харуулъя за юу. За, дууг нь явуулаарай. За, нөгөөх нь. Яа, ийм хөөрхөн жаш. Биш юу гэлээ? Мэдэхгүй. Пан гэдэг байхгүй юу? Англи нэр нь тэр пан. Пана? Тий. Энэ хөгжим. Ааха. Нөгөө нэг Гоё дуу, гоё сонсогддог юм. Тийм шүү дээ. Чи сонсож байгаагүй юу? Үгүй. Би бараг харж байгаа ч юм байна. За. Энэ бас аймар янз бүрийн брендийн юм байдаг. Мм. Тэр би юм жоохон ийшээ орох хэрэгтэй шүү дээ. Энэ айн тэр айн Zara тэр H&M тэр айн. Ийшээ бол бас байгаа. Аа, тийм байна те. За, орцгооё. Орцгооё. Бид хоёр явж байна. Бид хоёр гадуур яваад юм үзээд л явж гин. Хөөрхөн байна. Тэгээд би ганаагаар зураг мургаад оруулсан чинь хүнээр зураг даруулах чинь нэр бас гоё юм байна. Ойр дээрээс зураг мураг даруулаагүй. Нүүрээ будах чаа гэж нэлээн болоод тэгэнгүүтээ линзээ арих гэж хийсэн ч гэсэн сая ингээд нүд минь тороод тэгээд линзээ авсан. Тэгэл гэтээ ахт явж лээ. Надад нэг санаа бас хүсэлт байна. Хоёулаа ингээд нэг бичлэг хийзээ яа. Тэр бичлэг нь Би асуух юм уу? Тий. Яагаад? Яг тэр бичлэг нь чи бид хоёрын дуу учраас. Аа. Аа, за. Ингээд чи нэг тийм юу үзчихсэн үү? Юу? Аа, манай гэр бүл тэр нэг шоунд оролцож байгаа гэсэн чинь. Аа, за гэсэн чинь тэр байж байжсэн. Аа, юу? Аа, би асуухгүй. Гэр бүлээрээ орноо. Тэр шиг юм бол Чи ингээ 10 асуулт үлдэнэ. Би 10 асуулт үлдэнэ. Ямар ч хамаагүй за юу. 10 асуулт. А, чамаас уу? Чамаас мэдэхийг хүсэж байгаа 10 асуулт уу? Тэгэл яг юу ч асууж болно за юу. Тэгэл тэрний талаар ярилцаа бла бла бла. Ээ, хүн үзэх үү? Үгүй, тэр хүн үзэх ямар хамаатай юм? Хоёулаа дараа нь үзье. Тэгэхээр чинь хүмүүсийн блог шүү дээ. Тэр юм буцаад байгаа юм юу? Өө, яах вэ тэгээд эртхэн блоглож сайн л. За. Тэгээ за юу. Хэзээ. Маргааш хий хоёулаа тэрийгээ. За, яана. Тэгээд харин хоёулаа яах вэ? Нөө нэг өөр өөрсдийнхөө бэлдсэн асуултанд хариулах уу, хариулахгүй яах вэ? Өөрөө юу? Тийм, өөрөө. Хариулна шүү дээ. Хариулна юм. За, тэгвэл тэгээ. За, ямар ч байсан тэгвэл нийт 20 асуултанд хариулах нь шүү дээ нэг хүн. Аа, байж. Бараг багшид асуултаад байгаа юм уу яа? Тийм, бараг аахай юм шүү. Тэр чинь аймар гоё комбо хүлээ заа. Энэ юм турк асаргаа байхгүй. Аа, за. Тэг асуусан юм яаж чинь? Мэдэхгүй шүү дээ, асуусан юм яасан. Юм юм бичсэн юм яасан. За. Ямар вэ? Энэ нөгөө дэвтэлсэн болохоор тийм гоё амтдаггүй. Нүгэн бол гоё заа. Гоё л шүү дээ. Энэ чихэрлэг амтын бас бага зэрэг дараад Харин тийм, би бас гайхаад. тос нэмээд гоё яваа тийм. Аа. Үгүй, харин ямар сандаа энэ ч бол нэг амт байдаг даа гэж. Энэ гоё мөгөөс маань хэрэгтэхгүй. Тэгээ энэ хэл энэ 100 г л энийг одоо ганцаараа идчих. Гоё яваа. Янз гоё юм. Надад таалагдж байна. Манай Чи найз тэр энэ амтны тест мэст баймар таарч шүү. Манай найз. So, яа, тий. Нөгөө нөхрөө Цоожилдог үү? Хийдэг зөвлөг байгаа юм. Сонин шүү. Тэгснэ чи тэрээс яагаад тогшоод байгаа юм гэсэн. Харин тийм яагаад байгаа юм. Би нөгөө тэрний юм авахаараа өөрөө зүгээр үү? Сүнс ороод гарлаа. Баян сүнс нь гадаа явж идэг тийм. Ороод гарлаа юм. Энэ би хэлээр нь алим авч байгаа юм шиг байна. Хоёулаа 100 танилцсан бол гоё байхгүй тий. Хэзээ Монгол байхдаа. Жилийн өмнө үү? Тий. За чи одоо яг юунд нь харамсах тий чи. Үгүй хоёулаа хийгээ хийгээл гоё. Аа, уулна уу? Тэгэх юм бол тэгээд хоёулаа гоё. Үгүй одоо тэр цаг хугацааг чи нөхөхгүй л би явахгүй л юм шүү дээ. Чиний 10 сая өмнө чи юм бэ? Аа. Уулна уу? Аа чи ярьсан хоёр гурав болчихлээ. Би бэрээр ороход ямар юм болохоор байна. Харин тийм шүү дээ. Чи манай хүүхдээс суух гээд байгаа юм уу? Манай хүүхд гараач баг. Үгүй өөр өөр хүн байхгүй юм уу? Байхгүй. Би аах хүн сонирхдаг гэж хэлээсэн. Аа манай нөхрийн дугаар Тэ харин яах вэ? Чи ингэ нэг альт би амаагүй л байгаа юм л та. Хүсэхгүй л байгаа юм байна л та. За яах вэ? Хүн чинь найзгаа ингэ бас тий. Тэгээ арай тал гэж Чамайг тоох юм болоо гэж. Хөө би тэр залууг чи тоохгүй заяа тэгвэл. Оо тийм үү. Асаа. Тэгвэл та хоёр нэг нэг тоохгүй байл. Йоо. Энэ хүмүүсийн найз байсан уучлаарай. Хүмүүс тэгээ худлаа хөөргөөд өгдөг юм биш үү? Тийм ч гоё. Гэнэт тэр залуугийн нэрээ хармаар ч юм шиг тий. Юу охин тэгээд тест. Миний найз. Миний найз өстө нэрээ тэрийг тоохгүй. Тэгсэн чинь арай л эсрэгээр наасан. Нэр эсрэгээр энэ тэгэхээр тэрийг л олж үзмээр шүү. Болдоод би таалагдаж за. Болдоод чи таалагдаад. Одоо Болдоо чинь биш үү дээ. А тэнгүүтээ а энэ Ганчимэг гэдэг охиныг гэдэг шинэ нэр өмсөн мэдэхгүй би. <laughs> Нэг охин нэг Тэгэхээр очоод би ингэж бодсон байхгүй. Аа за дажгүй охин байна шүү гэж бодчоо. За хувь тавилан байвал дахиж таарах юм дахиж таарах юм бол би ярина гэдэг ч юм уу ярьж үзнэ дугаарыг нь авнаа энэ тэр гэж бодсон байхгүй юу? Аа за. Таарч тэгэхээр гэхдээ яг завгүй явж гин үнэхээр хувь тавилан байвал окей дараа нь таарвал би үнэхээр асууна гэх. Гэтэ яг би бас ажилтай байсан тэр үед. Яг тэр анхны үедээ нэг юм үлдэх хэрэгтэй байхгүй юу? Ямар хайшаа бэ? Чи завгүй байсан тэр хоол байсан. Үгүй бүр яаж ич гал ямар нэг юм үлдээх байсан. Ярьшигтай охин биш чам. Бүр холоос яриасаа зүгээр орилж болно шүү дээ. За тэгтээ чи тэгвэл намайг би ямар өвчтөй залуу юм. Хоол явах. Үгүй ядаж би хоёр дахь удаагаа уулзахдаа яа энэ өвчтөй залуу биш дээ гэж санах байхгүй юу? Оо чам би өвчтөй залуу гэж дурсагдмааргүй байна. Тэгвэл. За. Миний эр хүний бардам зам юу вэ? Би өөртөө ингэж найзалж байгаа хүн залуу залуу болчмааргүй шүү дээ. Би тэгж тэгж хүсэх юм. За. Яг зарим тийм хүмүүс бас хүсч магадгүй. Тэгээ хорвоо дээр ч бас тийм хүмүүс их штэ. Хүмүүсийг бас лаад шүү дээ. Хөө энэ чинь чадвар юм. За. Баяртай тэр. Одоо яг шүтвчгүй болно шүү. Яг үнэхээр Тэгээ яах юм бэ? үнэхээр би тэр одоо хоёр дахь нь болчхоод байгаа байхгүй юу? Тэр бүтэхгүй залуу. Тэр Болдоо бүтэхгүй. Хөөе, хувь тавилан байгаа дахиж учирч гэж чи яах гээд байгаа юм чи? Тэр анхныхаа уулзалтан дээр орилж чадаагүй. Оо. Би хөөе. Би ингээд Германд сургууль төгссөн хүмүүстэй айгүй тийм хүн саад болдгоо. Айгүй тийм джентльмен юм байна. Байхгүй юу? Тийм байна. Тэ бас жоохон хувь тавиланд итгэдэг болов уу? Тийм байна, тийм. Тийм. Би найзтайгаа л уулзвал. Үгүй, дараа найзаж уулзахгүй. Чамтай л уулзна. Үгүй, тэр баг. Өө, шууд. Яг орохгүй байна яалцсан. Шууд ярьчлаа. Аниулчт юм байна. За, би эхнээс нь энэ тактикаар болж мэдэхгүй. Эхнэр бол явж чадахгүй юм шиг байна шүү дээ. Өө, тэгэхдээ ямар сонин юм бэ? Чи ямар сонин юм бэ? Би бол намайг за тэгнэ гэх юм бол яахсан бэ нэр сонин тий. Тэгэхдээ ямар ч гэсэн одоо ингэ үнэхээр тавилан байгаад хоёр удаа уулзж байгаа байлгүй дээ гэдэг дээр бас итгэх байхаа. Аа. Чи тэгсэн чинь бүр түй мэгээд байдаг яах вэ? Охин мэгээд анханасаа яах вэ? Би яг ингээд анх уулзаад үнэхээр л за бүр тэр хүнтэй гэрлэдэггүй маа, яг ингээд миний зарим харин биш байдаггүй маа гэхэд заяа. Нэг тийм үнэхээр яг ингээд миний сэтгэлийг татаад дулаахан хүн байх юм бол би өөрөө тэрийг үйлдэл хийж чадна. Яаж чадна? Үйлдэл хийж чадна. Чи өөрөө төрүүлээ. Тийм. За. Тэрэн дээр бол надад би эмэгтэй хүн штэ ч юм уу бала бала ямар ч тийм надад тех юу байхгүй. Би яг ингээд төрүүлээд алхмыг хийгээд үйлдэл хийж чадмаар. За. Тэнгүүт харин ингээд болоо чи надад таалагдсан бол би тэгээд өөрөө хүртэл те хамгийн гол нь болох байхгүй юу? Яг уулзалттай байсан Одоо миний би за юу хийсэн юм аа? Ашигтай юм бэ юу? Очвол сайн уу ярьдаг. Гай боллоо. Эсвэл ингэж хэлбэл чамд таалагдсан юм тийм үү? За, болдоо би завгүй байсан. Чи хүнтэй уулзах завгүй. За, тэгэхдээ би бодсон, энэ аягүй хөөрхөн охин дажгүй охин биш үү? Танилцчихвал бас болж ийн гэж бодчоод. Аа. Хоёр дахь удаа таарвал окей, би заавал юунаа үйл хийнэ гэж бодлоо. Тэгэхдээ хамгийн гол нь юу хийсэн бэ те? Гарахдаа би чам дээр хальт очоод сайн юм байна уу гэснээр юу чи аймар надад таалагдлаа. Тэгээд дахиад тэгэхдээ хувь тавилан байвал хоёр дахь удаа таарах юм бол одоо чи миний гэдэг чи юм уу? Тэр энэ тэрийг хэлчихвэл чи бол окей даваа юм те. Хоёр дахь удаа үнэхээр таарвал даваа явах юм уу? Тэгэх гээд энэ үү? Яах вэ? Тэгэнгүүтээ тий одоо наа ч юм бол өгч байгаа заяа. Тэгэнгүүтээ чи яг надад юу гэсэн таалагдж байгаа юм хийж байгаа шүү дээ. Тэр нь ингээд яг охин болгоныг таалаад байгаа юм шиг сонсогдоод байгаа байхгүй юу? Йоо. За, чи саран ганц юм шиг санагдлаа гэх юм уу? Чи миний заяаны ямар ч л байсан чи ядаж чи те ингээ мянган хүн дунд ганц байгаа нэг тийм арай өөр онцгой байна гэдгийг л яг ингээ илэрхийлэх хэрэгтэй юм шиг. Аймар муухай юм хүсдэг. Чи ямар Йоо. чи арай их кино үзсэн. Харин тийм, би бас өөрийгөө сонсож бүр арай л хүлээлттэй. Арай л чи бүр сонгосоо. За, би single явна харахгүй байна. Чи бол арай л байсан. Үгүй, хамгийн гол тийм байдлаар явах юм бол нөхөртэй болох магадлал хэцүү 10%. Үгүй, угаасаа тэгэл таалагдж байна гэл ирсэн болгонд тэгэхээр хэцүү ч юм аа. Тэгэхээр ирсэн болгонд ингэж чамайг тэгээд өдөр 100 залуу тэгээд байна уу? Үгүй, тэгсэн Ганц ирж байгаа би бас тэг болтоо би. Үгүй, тэгэл бас болтоо бэлгээгээл байгаа шүү дээ. Бэлгээгээ байгаа юм уу? За. Болтоо яах вэ? Хаягдаа л эз. Амьдрал ганцхан канч юм байхгүй л дээ. Аа. Харин ингээд залуучууд бол яг ингэж л Тэгээд л бодоод Тэр нь надад ингээд аймар тэнэг санагдаад байдаг байхгүй юу? Чи гэр зүчсэн. Тэнэг санагддаг. Тийм. Тийм юм чинь зүгээр л ингээ мөр мөрөөр амьдрья гэж надад аймар гоё санагддаг. Тийм. Гэхдээ үнэхээр болдоо бол чамайг чи хэрвээ ингээд тоосон бол болдоо бол чамайг бол жагнаа хаснаа. Одоо юу гэтээ яг би энийхээ хариуг өөрөө ч хайр байсан. өөрөө ч би олоогүй л яваа л та. Гэтээ би одоо ингээ яг тэр хүнтэй гэрлэе гэж бодохгүйгээр яаж хамт байгаа байж болох юм бэ? Тийм, тэр чинь сонин шүү дээ. Тэгээд яг одоо ингээд хоёулаа ирээдүйд гэж ярих ингээ ярьдан заяа. Гэтээ тэр нь ингээд үнэхээр худлаа заяа биш. Тийм хүмүүс яаж ингээд хамт байгаа би бол үнэхээр яг ингээд миний өчүүхэн дээрх ойлгодоггүй. Хүнийг танилан байж мэддэг ээ. Бүлгийг унан байж мэддэг. Тэр тэр хүнээс Тэгээд бас ингээд би нэг үйл явдлын дараа одоо ер нь бараг цэгцэрч байгаа энэ үйл явдлын дараагаас ингээд үзэх юм бол би ингээд нэг тийм сэргэлт авахдаа аймар тийм. Удаан хүн гэдгийг ойлгосон. Одоо ингээд яг одоо найз нөхдөөрөө жишээ аваад ер нь ингээ хүмүүсийг харангуут ингээд нэг харилцааг эхлүүлээд дуусгаад тэндээсээ ингээд босож гарч ирээд дараагийн харилцааг эхлүүлэхэд бололцоогүй юм байна. Тэр ямар ч асуудалгүй. Тийм, ямар ч асуудалгүй. Тэгэнгүүт би бол хэзээ ч тэгж чадах хүн биш байгаа байхгүй юу? Тэгээд хамгийн гол нь тэрийг тэрийг гэж боддог хүмүүс жоохон үүдэлтэй санагдсан шүү дээ. Одоо нэг хүнийг мартах нь амар. Дараагийнх нь олох нь амар. Тэр нь жоохон надад Тэгэнгүүт би ингээд тэрийг харангуут ингээд хүн чинь хаанаас нь хайртай байсан юм уу гэж би ингээд хэлээд байгаа байхгүй тэр хүмүүсийг. Би тийм худлаа байсан юм зүгээр л ингээд би ингээд тоглож байсан юм шүү гэж. Зүгээр ингээд нөгөө жинхэнэ цагаа үрээд байсан юм шүү гэж юм тийм. Тэгээ нөгөө би биенийхээ цагийг үрээд би биенийхээ мөнгө үрээд болж дээ гэж боддог. Би харин тэн дээр ер нь бол өөрийнхөө хууралтыг тэр хүмүүс яг юугаар ингээд яг ойлгоод байдаг нь бас мэддэггүй. Өөр ингээд яг зөвхөн уул нь тэр чинь ингээд миний хүрээлэл, миний ингээд найзууд тэгвэл ингээд бас аливаа зүйлсийг харах өнцөг нь бас ингээд төстэй байгаа болохоор л нийлж байгаа шүү дээ. Ингээд яриа нийлдэг болохоор тэгэнгүүт тэр хүмүүсийн тэр хууралтыг яг ингээд ойлгож байгаа хүмүүс ингээд аймар өөр санагддаг. Идэж байгаа. Гоё юм. Ганаачин бантаад л явж. Нэг хүн ирсэн ээ. Хаанхан вэ? Чиний хазар чи хөөрхөн байна гэнэ. Йой. За.